Зарим төрөмсөжтэй ам нээвэл зочны ярилцлага эхэлж байна. Энэ удаа бид уул уурхай хүнд үйлдвэрийн сайд Ганбатрыг ураад байна. Тэгэхээр урилга хүлээж авсанд баярлалаа. Баярлалаа. Ер нь бол одоо сүүлийн үед одоо монголчууд баялагийнхаа эзэн бол чадж ийн үгүй гэдэг асуудал анхаарал татж байна л да. Тэгэхээр ялангуяа эрдэнэс таван толгой дээр бол одоо иргэн бүр 1072 ширхэг хувьцаагаа эзэмшдэн мөртлөө сүүлийн үеийн ногд ашиг нь авч чадахгүй байна гэдэг асуудал эргэж байна. Тэгэхээр эрдэнэс таван толгой дээр бүр их төлөөлөгч томилогдоод онцгой төглөн тогтоогоод одоо жил гаруй хугацаа өнгөрлөө. Энэ хугацаанд ер нь ямар үр дүн гарсан бэ? Ер нь одоо ногд ашиг тарах цаг нь босно уу гэдэг дээр та ямар байр суурьтай байна? Үр дүнгийн үед бол та сайн мэдж байгаа бох. Сая бол төсөв бараг 2 их найд төгрөгөөр давж бийлсэн. Түүхэндээ анх удаа. За энэ бол Эрдэс таван толгой компани дээр онцгой дэгдэм тогтоосны үр ашиг. Эрсэл 100% одоо нүүрсээ бид нэр $80 байсан нүүрсийг биржээр бид нэр $180 зарж байгаа нэ. $80 одоо ингээд хулгайгаар зарж исэн нүүрс шүү дээ. Тэгээд одоо энэ зарагдчихсэн нүүрсний ихэнх нь мань буцаж орж ирдэггүй. Их одоо мөнгө нь одоо цаана үлдчихдэг ч юм уу эсвэл оптекер юм ярэгээр хийдэг ч юм уу тийм ингээд урчлаад авчихдаг ч юм уу юм байсан бол энэ одоо дэглэм онцгой дэглэм тогтоосны үр дүнд одоо төсөвт их хэмжээний валют орж ирж байна гэсэн үг. Ногдл ашигын үед ер нь хэзээ авах боломжтой? Ногдл ашигын үед би ер нь бол ногдл ашиг тараах уу тараахгүй юу гэдэг компани өөрө шийднэ. За. Түүнээс биш засгийн газар одоо ногдл ашигаа тараа одоо тэрийг ингэ гэдэг энэ бол одоо ийм байх одоо эн чинь өөрөө компани тогтолцоод байна шүү дээ. Мэдээж хувьцаа эзэмшигчтэй өөрөө хүчтэй байх хэрэгтэй. Гэхдээ энэ компани өөрөө маш их үр төлбөртэй. Бараг 3-4 их найд өртөө байгаа. Тийм үү. Тэгэхээр зүгээр өнгөрсөн жилийн байдлаар гэхэд миний сонсож байгаагийнх одоо Эрдэнэс таван толгой компани бол одоо дор хаяж нэг их найд өргөний ашигтай ажилласан. Энэ ашигаа бол иргэдэд тарах боломжтой гэдэг ийм мэдээллийг зарим их сурвалжууд өгөөд байсан. Тийм яг хаа ашигтай ажиллана гэдэг нь жилийнх нь ашиг ярьж байгаа. Жилийнх нь балансыг нэлж чинь тий. Адаглаад Эрдэнэс таван толгой компани нүүрсээ угаагаад гараамаар байна шүү дээ тий. Одоо энийг хийж байгаа шүү дээ тэнд ч. Тий усаа ямар ус ашиглах юм, ямар цахилгаан ашиглах юм. Хажууд нь хувийн компани Energy Resource ER гэж компани нүүрсээ хагас боловсруулаад угаагаад гаргаж шүү дээ. Гэтэл Эрдэнэс таван толгой чадахгүй. Тий. За мэдээж энэ Эрдэнэс таван толгой компани чинь зүгээр л одоо ингээл шууд амнаас нь ачаад гаргаад тахаас илүү ирээдүгөө харсан хөрөнгө оруулалтуудыг хийх хэрэгтэй. Машин техник гэх юм дого шинжлэх ёстой. Дээрээс нь одоо өшөө ам одоо далд уурхаа гэдэг юм уу илүү уурхаа гэдэг юм өшөө амнуудыг нээх ёстой. За мэдээж одоо нүүрсээ ядаж хагас боловсруулаад угаах ёстой тийм. Энэ бүх зүйл нь бүр анхан шатны энэ зөвлөд бол өнөө маргаашгүй энэ дэр толгомдож байгаа гол асуудлууд нь байна. Гэхдээ Эрдэнэс таван толгой компани одоо хувьцааны бараг 14-15% нь бол иргэд одоо эзэмшиж байгаа тийм үү? А засгийн газар бол үлдсэн 84-5% нь эзэмшиж байгаа. Тэгвэл засгийн газар тэр одоо олсон орлогоо яаж юунд одоо хөрөнгө оруулах вэ гэдгээ иргэдээсээ асуугаад тэгээд тэр санал одоо ашигтай хөрөнгө оруулалт хийхгүйгээр урд нь жишгийг харахад бол нэг ямар ч ашиггүй мухар төмөрцөн бариад ингээд иргэдийн ногд ашигыг өгөхгүйгээд одоо ямар ч үр ашиггүй хөрөнгө оруулалт хийцэн ийм тохиолдол байгаад байна. Тэгэхээр юу цаашдаа үр ашигтай хөрөнгө оруулалт хийхдээ иргэдээсээ тэр 14% хувьцаа эзэмшихээсээ асуух боломжтой юу? Ийм буруу хөрөнгө оруулалтуудыг хийж исэн учраас онц тэглэм тогтсон. Аа за. За тийм ч учраас урт хугацааны одоо юу гэдэг аптек гэрээнүүд огт хийгдэхгүй байгаа. Аа. За өмнө нь байж исэн тэр урт хугацааны гэрээнүүдийг зарим тохиолдолд нь зайлшгүй тохиолдолд нь үргэлжлүүлж байгаа. За зарим тохиолдлуудын цуцалсан байгаа гэсэн үг. Аа. А энэ цаашдаа бол одоо ийм урт хугацааны том том гэрээнүүд бол хийгдэхгүй. Одоо онц төвлөнд тогтсоноос хойш хийгдэгөө гэсэн үг. Аа. За тэр нь хувьцааг бол одоо ингээд нэг юм гэдэг нь те нэг одоо нэг 100 мянган төгрөг 200 мянган төгрөг авснаас одоо илүүгээр иргэдэд юугаар ашигтай гэвэл ирээдүйд нөгөө угаагаад нүүрсээ угаагаад өндөр ашигтай тэр чинь бүр их өндөр ашигтай ажиллах нөхцөл болцоо байна шүү дээ. Өнөөдөр л одоо ногд ашиг авна гэвэл тэр ирээдүйн өрөнг оролтуудыг хоошлуулах юм бол ирээдүйд олох гэж байгаа тэр өндөр одоо ашигч бүр хоошлол энэ гэсэн үг тийм. Гэхдээ миний ногд ашигаар хэрэгтэй хөрөнгө оруулалт хийгээчээ гэдэг бол би саналаа хэлмээр байгаа байхгүй. Тэр саналыг одоо засгийн газар яагаад авахгүй байгаа юм бэ гэдэг л юм. Авч байгаа шүү дээ. Авч байгаа шүү дээ. Эрдэс асуухгүй л ах шиг харагдаж байна. Би бол санал асуулга явьж байгааг хараагүй. Эрдэс 5-7 компани хилцүүлгүүд хийж байгаа, асуудлууд авч байгаа. Мэдээж бүгдийг авч байгаа шүү. Гэхдээ хэн болгоны хилснэг тэр чи хийх боломж бол байхгүй шүү дээ. Ногд ашиг авах ёстойг бол авах ёстой. За энэ компани ашигтай ажиллах хэрэгтэй эхлээд тий? Ашигтай ажиллаж чинь ногдлаа ашигтай тагаа шүү дээ. Хувьцаа эзэмшигч нартай.
Гэтэл энэ компани өөрөө ашигтай ажиллах нөхцөл болсон. Одоохондоо бүрдээгүй байна. За. Маш их өртөө. Аа. Тэ? Одоо сая Чалкогийн үрийг дараа дуусчлаа гэж мэдээ гараад байна. Тийм тийм. Чалкогийн үрийг маш богино хугацаанд одоо энэ онц төглөн тогтоосны үр дүнд одоо маш богино хугацаанд дараа дуусгах гэж байна. Тэгэхээр ерөн зүгээр яг уу нүүрсийг биржээр зараад эхэлснээс хойш одоо урд өмнө одоо олж байгаагүй ийм одоо орлоготой ашигтай ажиллаж эхэлдэг гэж ярьж байна тийм үү. Тэгэхээр энэ хэмжээгээр ерөн цаана бас нүүрсний тийм нэг одоо бүлэглэл гэдэг юм уу тийм хулгай асуудал яригдсан байна. Яг уу одоо дорч хандаг шин болоо 40 их найд дээр яригдах ийм алдагдал одоо бий болсон гэж яриад байгаа. А таны тооцоогоор яг хэр хэмжээний алдагдал байж болохоор байна? Энийг бол хуулийн хэлтийн байгууллага шалгаж байгаа дуусаагүй байгаах тийм. Ян занзын юм одоо шүүх хурал мурал чиглэл өнүүд яваадах шүү. Тэгэхээр би энийг бол тийм хэмжээнд хэлэх бол боломж бол байхгүй. Тэрнээс гадна манайх бол Эрдэс 57 компаниг зөвхөн бодлогоор хангадаг юм. За Эрдэс 57 компани бол одоо Эрдэс Монгол гэж одоо том одоо компани доор байгаа шүү дээ. Тэгээ Эрдэс Монголыг бол манай яам шууд одоо удирддаггүй. Би зүгээр зүхтж байгаа юм биш шүү. Зүгээр яг өнөөдөр байгаа байдал дээр энэ манайх бол тэмтэй тим гэрээ хий, энтэй юм гэрээ, энийгээ ингэж хувьцаагаа ингэж хуваарлж гэдэг юм уу те. Эсвэл одоо тийм үн тогтоомогт ийм юмд бол манайх оролцдоггүй. Манай бодлогоор оролцсон гэдэг нь бол манайх бол биржээр зар. За бал дуурхаа хий, ил уурхаа хий. Одоо төмөр замаар тээвэрлэл эсвэл засмар замаар тээвэрлэлч гэдэг юм уу те. Одоо тэзүүгээд идэдээ тодтох ч гэдэг юм ийм зүйлүүдийг л бодлого уулуурхаа юм гаргаж өгч байгаа. Түүнээс биш бид одоо тэр дотоод компани дотоод ажилт нь олцдог. Тим харьяаллынх нь яам бол биш. Уг нь бол харьяаллынх нь чинхэн баймар байгаа хгүй. Иргэд нь хувцас эзэмшдэг одоо томоохон төрийн өмчтэй ийм уулуурхаа нүүрсний Эрдэс 57 Эрдэс 57 гэж компани байгуулаад 12 онд байгуулсан гэх тээ. Тэгэл манай яамнаас бол гарсан гэсэн үг. Уул нь ч одоо Эрдэс 57 компани бол энэ уулуурхаа орд мөн үү мөн? Тэгтээ тусмаа иргэдний хувьцаа эзэмшдэг ганцхан орд уу мөн? Тэгэхээр яагаад яамд харьяалагдахгүй огт өөр тишигээ явчихад байна? Энэ тэгэхээр бодлого ингээд хоёр тишигээ салаа явчих гэдэг юм биш үү? Танд ч ихсэн хүндрэл учрахгүй байна. Нөгөө яг нэг учраад байгаа юм байхгүй. Бид бодлого бол удирдах байгаа. Та хаяагаар манадах шиг байна. Эрдэс 57 компанийн хувьд бол зүгээр өнөөдрийн ажиллаж байгаа удирдлагын хувьд бол би сэтгэл хангалуун байна. Тэгэхээр Ганбат гэдэг хүн сайн ажилласны үр дүнд энэ одоо хоёр их найд төргөний ашигтай ажиллаж ш, төсөө ашигтай гарч ш. Тийм ээ. Тэгэхээр одоо бүгд чинь энэ тэтгэвэр тэтгэмж чинь төрийн албаныхны цалин хүүхдийн мөнгөний асуудал шийдэгдэж ш. Энийг хийлгэхийн төлөө манай энэ биржээр нүүрсээс арахын төлөө бид бол зөндөө олон зүйлийг давсан. За. Гад руу одоо маш олон талаар занал хийлсэн. Занал хийлнэ гэдэг нь мессеж ирж ш, тийм тий. За, юу гэж занал хийлэх вэ? Үгүй ээ, одоо тэгэл Ганбатар аштайхан байгаараа ч гэдэг юм. Одоо нэг зөндөө юм болно ш, тийм чи. Тэгэл хоорондоо бид нар зөрчил үүснэ. Зөндөө зөрчлүүд үүсэж байгаа. Тэгэл дотоодын одоо нэг хятадууд ч нэг хэсэг биржийн үйл ажиллагаа бойкотлоод бүр ирсэн. Биржийн харилцаанд оролцоогүй ш. За. Та сонссон байх гэж бодож байна, тийм. Тэгээ одоо гайгүй болж эхэлж байна гэдэг маань. Одоо хоёр тал нь соёл нь одоо юу гэдэг нөгөө дээд төвшөнтэй ойлголцсон учраас. Маш сайн ойлголцсон. Тэгээд тэрнээс гадна одоо тэр биржээр одоо нүүрсээ бодлож авах соёлд суралцж байна шүү дээ. Энд чинь бас нэг төрлийн одоо нэг дээшилж байгаа шүү дээ, тийм. Одоо юу гэдэг нэг даргаас ороод гэрээ мэрээ гуйдаг ч юм уу, ян занзын тэмцүүл байсан бол одоо энэ чинь биржээс нүүрсээ аваад сурж байна шүү дээ. Хоорондоо өрсөлдөд. Хоорондоо өрсөлдөд нүүрсний үн чинь юу гэдэг нэг дуудлага бодлоонд орохдоо нэг 20 30 доллар өсөж шүү дээ. 100 40 доллар. Энд чинь өөрөө бидний бий болгоцсон соёл биш шүү дээ, тийм. Дэлхийн одоо энэ айл эдийн байдаг биржийн үйл ажиллагааг бид нүүрсэн дээр тавьсан. Одоо бид нүүрсээ ганцхан зарах биш. Төмрөө зарна. Одоо юугаа зарна те? Одоо жоншоо зарна. Удахгүй бид бас зисээ одоо юугаар зарна. Гэтэл энэ чинь ингээд биржийн зорилго бол ингээд зархаас гадна үн тогтоож байгаа байхгүй юу? Тий. 170 доллар гээд коксын нүүрсийг тогтоочих тэр энэ 170 долллараас хямд үнээр гэрээ байгуулах зорилготой ямар нэгэн том даргаыг үгэнд ордог ч юм уу тийм байхгүй шүү. Нүүрсийг биржээр зардаг босноос хойш энэ нүүрс дагсан бизнесийн бүлэглэл алдагдлаа ороод нөгөө нэг их хэмжээний ашиг нь байхгүй болоод эхлэхээр ингээд тань руу занал хийлэл ирээд байна. Тийм утгаараа. Гэрэн зүгээр яг хаа монголчууд ээ нөө эсвэл хятадын талаас энэ үү? За яг хаа аль аль талаас нь одоо юу гэдэг энэ бирж үйл ажиллагааг бойкотлох үйл ажиллагаа бол аль нэлээд удаа явсан байхгүй юу? Одоо ганцхан одоо өнөөдөр биш шүү дээ. Энд чинь нэлээд бирж үйл ажиллагаа 1 сарын 1-ээс эхэлсэн шүү дээ. Тэгсэн. Тэгээ одоо сая 7 сарын 1-ээс хойш хэрэгжээ явж байгаа. Одоо нийт нүүрсний хэдэн хувь нь 30%-ийг нь биржээр зардаг болно гэж хэлсэн. Яг одоо хэдэн хувьтай зарж байна? 17% байна уу? Тийм байгаа.
бид одоогор 45 за нэг 44.5 сая тонн нүүрс. За. 44.5 сая тонн нүүрс. Одоо Монгол улс нийтээрээ хувь хувьсгал нийлээд экспортлчад байна. За энэний одоо ойролцоогоор нэг 5 сая гарангийн бид нэр биржээр зарчаад байгаа. Өдөнгөж 45 сая тонн нүүрсний 5 саяг нь биржээр зарна гэдэг чинь одоо бид танд тайлбарлая. Энэ та энэний чинь дээ. За нэг 20 гарангийн за 25 6-гийн одоо эрдэс там толгой экспортлж шүү дээ. Үлдсний хувийвшил импортлж байгаа хгүй. А за. Тэгэхээр хувийвшлийг бид биржээр заавал зар гэдэг тийм шахалт бол байхгүй. Хувинд ч тийм залт байхгүй. А за. А тэгээд сайн дураараа зарж болно. ER одоо Energy Resource Company бирж үйл ажиллагаанд маш идэвхтэй оролцож байгаа. Ооцо. Нийт одоо экспортлж байгаа нүүрснийхаа за миний одоо ойлгож байгаа бол нилээ дийлэн кувийн баг биржээр зарж байгаа шүү. Аа. Тэгээд одоо Mac байна одоо оролцоод эхэлж байна те. Өсөх цоос гээд олон компаниуд бирж үйл ажиллагаанд идэвхтэй оролцож байна. Тэгэхээр таны сая хэлснээр одоо нийт зарж байгаа нүүрсний 17% нь биржээр зарчин гэж байна шүү. Тэгээд эхний 9 сарын байдлаар хэр хэмжээний одоо биржээр зарсан одоо нөгөө нэг зөрүү нь хитэн одоо хэр хэмжээгээр нэмэгдсэн байна. Маш их одоо та жишээлбэл $170 нүүрсээ зарж ийн гэж бодлоо. За. Энэ бол одоо байхгүй шүү дээ. Хуучин бол одоо 70 80 90 доллар л байсан байхгүй юу? Хуучин гэдэг нь $70 орсон. Тийм. Одоо бид нар гэхдээ хил хүртэл үргэж өгч байгаа. Тэгэхэд $170 $180. За зарим тохиолдолд 140 руу бол орж байгаа тохиолдол байгаа. Тэгэхээр нэг удаагийн бирж ажилтач яг нэг өндөр яваад байхгүй шүү дээ. Тэр зах зээлийн хүмүүс шалтгаалаад дэжээ доош өгсөд үү. Тэгэл хамгийн багтаал тэр чинь 50% одоо илүү ашигтай. Тэгэхээр бирж гэдэг юм нь өөрөө одоо энэ тэ одоо юу гэдэг янз янзын хулгай, тэ янз янзын авилгал энийг даван туулах гэж байгаа бидний одоо Монгол улсын хүчин чармаалт шүү дээ. Энэ үр дүнгөө өгч ийнэ л гэсэн үг. Тэгэхээр одоо ингээд нүүрсний хулгай асуудал бас анхаарал татчихжээ л да. Тэгэхээр улсын хурал дээр одоо удахгүй энэ 10 юм 11 сарда багтаад нэгтэй сонсгол хийнэ гэж байна. Энэ дээр ер нь салбар яамны зүгээс одоо ямар одоо баримт гэж юм нотгоо гаргаж өгөх үү? Та бүхний зүгээс ч гэсэн бас энэ асуудал дээр бас хамтарч ажиллаж байгаа байх гэж харж байна. Тийм. Тэгээд яг банах нэг салбар яам биш бодлого тодорхойлตก яам. Тэгэхээр бид бол яг тэр процессүүдэд нь бол нэг одоо мэдхгүй бид нөгөө эрдэс там толгой компани чи удирдлагаар хангадггүй санхүү мөнгөнийх нь асуудлыг шийдэж өгдөггүй даргын томилдоггүй юм багхгүй юу. За мэдээж одоо нүүрсний сонсгол гэдэг зүйл яаж явах юм те энэ бид бол тэгэл манахаас авах тоо баримт байвал дэмжэл явна шүү дээ. Ер нь зүгээр энд ашигт хэлэхэд бол манай одоо уурхаанууд бол жилдээ тодорхой хэмжээгээр те бүр 100 сая тонн ч байсан экспортлох бүрэн боломжтой. Гэтэл биднэрт ямар хүндрэл байна гэвэл тээврийн хүндрэл байна, хил гаялийн нэвтрэлт байна. Цаад бодлоо авж байгаа улсын бодлого бас гэж байгаа. Тэгэхээр одоо энэ нүүрсний хулгайн асуудал яг одоо шүүхэн шатанд одоо яригдаад эхэллээ л дээ. Тэгэхээр хэдэн мянган одоо машин гэж одоо хоосон одоо нүүрстэй гарч ахтал хоосон гэж бичээд сууж байна гэдэг бол энэ дээр маш том маф үүссэн байх гэж харагдаж байна. Тийм үү. Би энд бол хариулах субъект бол биш байна. За магадгүй эдийн засгийн байнгын хороон дарга юм уу те? Ажлын хэсгийн ахлагч энэрс бол асуух хэрэгтэй асуулт байна. Гэхдээ яг ерөн зүгээр танихаар бол энэ одоо тоо баримтын та бүхэн гаргаж өгч ингэж шаардлагатай тоо баримтыг. Тэгэхээр ерөн зүгээр одоо өнгөрсөн 10 жилийн хугацаанд хэрэг хэмжээний нүүрс бүртгэлгүй гарцсан байна. А бас ингээд орон нутгийн тавталгоогоос бүхэл бүтэн том ингээд дов алга болцсон байна гэдэг асуудал яригдаад байна. Энийг бол хууль хяналтын байгууллага шийдэ. Одоо яг хэвээр энэ зүгээр зарим тохиолдолд бол хүмүүсийн давруулсан яриа. За зарим тохиолдолд үнний хувьтай за энийг бол хувийн нэлтийн байгууллага гарах хэвээр. Би бол ирснээс ажил аваад бол би чинь нэг жил 2 сар болж штеп. Тий. Тэрнээс хойш одоо асуудлыг л би хариулахаас шүү. Тэрнээс өмнөх асуудлыг бол хувийн нэлтийн байгууллага өмнөх хүмүүс найрлах байх. Ер нь зүгээр танихаар бол энэ одоо нүүрсний энэ тээвэр дээр л гол гацаа асуудал үүсдэг гэдэг штеп. Тэгэхээр төмөр замаа барих асуудал дээр салбар яамны зүгээс та яг уу миний асуудал биш гэж одоо зам тээврийн сайдаас асуу гэж хэлж магадгүй. Гэхдээ би зүгээр та бас нүүрсээ зармаар байдаг. Зам тээврийнхаа сайдтаа бас энэ төмөр замаа хурдан тавьчихвал одоо бас манай экспорт нэмэгднэ гэж ярих байх та. Дэгдэн шүү дээ. Мэдээж дэгэлгүй яах вэ? Одоо төмөр зам нь мэн тодорхой хэмжээгээр баригдчихсан. Харин холболтын асуудал байна. Монгол улс чинь бас төрийн бодлого гаргаад нөгөө царгийнхаа одоо надад хэлүүлдэггүй мэдчихэж шүү дээ. Царгийн асуудал бол байгаа. Тэгэхээр энэ холболтын асуудал дээр бол засгийн газар ялангуяа оюун эрдэнэ сайд сая хятад улсад айлчлахтай энэ асуудлыг нэлээд өндөр төвшөнд ахиулж ярьсан. Тэгэхээр энэ тал дээр бол
Нямбатар сай дээр ахлуулсан ажлаас гарцсан байгаа. Ер нь цаашдаа энэ төмөр замынхаа бодлого төр чигсэн эргэж харах боломж байгаа юу? Та салбарын сайдын хувьд зүгээр яхаа өөрийн гэсэн бодол байгаа л ах. Орос, Хойд Солонгос, Монгол гурвал одоо дэлхийд ийм өргөн цэрэгтэй л нь штэ. Тэгэхээр бусад орны жишгээр олон улсын төвшөнд очихын тулд ядаж нарийн цэргээр төмөр замаа барих юм уу? Хос төмөр замтай байх боломж байна уу? Тийм боломж байгаа. Гэхдээ нэгэн засгийн төрийн бодлого гараад энэ дэр ч одоо бараг хэдэн жил маргалцсан бай. Та одоо ортод сэтгүүлч гэдэг хуудаж байгаа шүү дээ. Маш олон жил маргалцсан тий. Тэгж маргаж нэг төрлийн бодлого гарсан. Тэгээ одоо ахиад энийг маргаад маргаан руу орохгүй байхаа одоо энэ төрөө шийдэл биш байхаа гэж би бодож байна. Нэгэнт л төрлийн бодлого гараад өргөнгөө гарцсан бол одоо тэр холболтын асуудлаа л хурдлах хэрэгтэй. Тэгэхгүй бол ахиад өргөн нарийн лугаа орвол энэ дуусчихгүй юм болох байх л та. Зүгээр яг хийх хүртэлх одоо бомтуудыг нарийн царгаар холбох боломж бол бас хууль эрхцэн хувьд бол уг нь нээлттэй гэж харагдаг тийм. Тийм. Ааха. Тийм боломж бол байдаг юм байна тийм. Тэгэхээр одоо ханг одоо эхний ээлжийн төмөр замаар холбогчлоо одоо дараа дараагийн одоо бомтуудыг холбочих юм бол одоо экспорт хэр хуваар нэмэгдэх боломж байна. За зүгээр гашин сухатын төмөр зам биш үү? Тэр л тангаараа гэхэд нэг 20 сая тонныг гарах боломжтой юм байлаа. За хангийн үед бол нүүрс гэхээсээ илүү төмрийн үдрч гэдэг юм тий. Өөр одоо экспортын бүтээгдэхүүнүүд гаргавал илүү тэр цаа талтай үйлдвэрүүд нь юу бата. Тэгэхээр мэдээж яхав нүүрс бол гарна л да. Тэгэхээр илүү бол тэр тал руугаа байна гэж харж байгаа. Ер нь одоо сүүлийн үед бас нөгөө хятадас коксч нүүрс одоо хэдэн 100 тэрбумаар авна гэдэг асуудал олон нийтийн дунд одоо нэлээд шүүмжлэл дагуулсан. Тэгэхээр Юурын зүгээр Монголдо энэ энерги ресурс ч гэдэг юм уу энэ дотоодын аж ахуй нэгжүүдтэйгээ ингээ ойлголцоод тэдний үйлдвэрээс нь ингээд арай хямдхан өртгөр авч болдгоо мө тэгвэл ядаж тэр үнэ нь мөнгө нь Монголдо шингэх юм да гэж л хараад ах юм. Энэ нара одоо энэ хүрэн нүүрс ба штэ. Хүрэн нүүрснээс хагас коогчсон гэдэг гэрийн цуухан түлэх нүүрс гардаг шүү. За. Түүнээс биш коогчсон нүүрснээс гэрийн цуухан төршиг нүүрс гарахгүй. За. Одоо нүүрс аваад яаж ичлэр хурдан шатаж шүү дээ. Хагас коокс маань удаан шатаа. Удаан шатна. А тэр энерги ресурсын болоод эрдж 5 долгон коокцсан нүүрсүүд чинь болохоор цууханд бол болохгүй гэсэн үг. За. Одоо ойлгож байна уу та тийм? Тэгэхээр хүрэн нүүрсийг төшиглээд гэдэг нь мэдээж эрдж 5 долгод бол эрчим хүчний нүүрс бол байгаа. А тэр энерги ресурс ч эрчим хүчний нүүрс байгаа. Гэхдээ эрчим хүчний нүүрс төр хүрэн нүүрс чулуун нүүрсэн дээр түшиглээд хагас коксиг л хийдэг байхгүй юу? Тэр нь зуухан таарна гэсэн үг. А манай гаргаад байгаа хагас кокс болоод тэр коксийн нүүрс ч болохоор гангийн үйлдвэрт зориулсан нүүрснүүд байхгүй юу? Гангийн үйлдвэрт. Гангийн нүүрсээ бол болохгүй юу? Багны болно. Багны нүүрсэн дээрээ түшиглээд тэр хагас коксийн үйлдвэрээ барих хэрэгтэй байхгүй юу? Одоо тэр үйлдвэрийг барьж эхлэх байгаа юм уу? Тийм. Энд чинь одоо тэгээд нэг хэн жилийн дотор юм уу? Хагас жил 3 сарын дотор барьчдаг үйлдвэр биш байхгүй. Баг нуурын нүүрснээс өөр нүүрс бол болно. Тэгээд одоо шивээ овооч гэдэг юм уу. Тэгвэл одоо хятас авчихсанс яда шивээ овоогоос. Гэхдээ энэ тэнцэндээ үйлдвэр байхгүй шүү дээ. Өнөө энэ одоо утаа гарахаас өмнө авчирээд ашиглачих. Тим одоо хурдтай тэр үйлдвэр ашиглалтанд орохгүй шүү дээ. Ааха. Тэгээд энэ жилийнхийг л давь дараа жилээс хагас коксээр хэрэгжүүлээ л гэж яахгүй юу? Шахмал төсний үйлдвэр барихтаа хагас коксоор хийдэг технологи оруулаад ирэхгүй яагаад мэдлэг нүүрсний хогоор шахмал төс хийчихвэл гэдэг юм. Энэ үйлдвэрт чинь бас тэр чинь нэг л зэрэг л явж исэн байхгүй юу? Бас л тэр чинь ингээл хагас коксийн үйлдвэр барих гэхлээр тодорхой хэмжээний мөнгө хөрөнгө оруулалт одоо ноу хау тэгэл одоо цаг хугацаа шаарддаг шүү дээ. Тэгэл энэ жилд яаж шийдэх вэ? Энэ жилээр яаж шийдэх вэ? За маш хурднаар шийдэх арга нь эн шахуул төшөө хийя гэтэл ийм шийдэл байсан биз. Ерөн зүгээр энэ төмөртөө орд дээр бас нэг ерөн хизээ энэ одоо төмөр хайлуулах үйлдвэр барих вэ гэдэг одоо ийм бас хүлээлт байгаа да. Энэ дээр та ямар тодорхойлдох вэ? Яг манай дархны төмөрлөгийн ордыг хэлж яах шиг байна та тийм. Манай дархны төмөрлөгийн үйлдвэрийг одоо төмрийн ордыг энэ үйлдвэрийн ч гэсэн ашиглаад одоо гангийн үйлдвэр хийх хэрэгтэй. Тэгээ би одоо аж үйлдвэрчлэлтийн үндэсний хорог ахалж байгаа. Манай үндэсний хорооны гол зорилго бол эрхний ээлжинд ер нь одоо тэ ганга эцсийн бүтээгдэхүүн болгоё. За зис сайлуулах үйлдвэр хийх гэсэн юм зорилготой байгаа. За би яг өнөөдөр яг энэ хятадын талаас Нямбао гэдэг хотод манай ерөнхий сайд ажилласан шүү дээ. Тэгээд энэ хотод байдаг гангийн үйлдвэртэй энэ төрийн өмчит гангийн үйлдвэр юм билээ. Төр одоо дамгаалсан офцаатай.
Тэгээ энэ компанитай яриад энэ компани хүмүүс сая ирсэн. Одоо биднэрт одоо тэнд очиж судалгаа хийгээд бид нарт хариу өгөх юм. Ер нь бол одоо яг тархныхаа төмөрлөгийн үйлдвэр дээр гангийнхаа үйлдвэр хийвэл зүгээр үү? Хажууд нь хийвэл зүгээр үү? Сүүл одоо тий хаана барих уу? Хэдин чадалтай байх уу? Эцсийн бүтээгдэхүүн нь юу гарах уу? Тэ? Одоо экспортод гарах уу? Дотооддоо хэрэглэх үү гэдэг. Манайх ч одоо голцоо манай гангийн дотооддоо хэрэглээ бараг сая тонн шүү дээ. Тэгэхээр энэ сая тонн дотор бол их олон бүтээгдэхүүнүүд байга л та тий. Арамбатур төмөр рүү сахгуулад ганг гэж хэлэгддэг нэг барилгын. Яг л дотооддоо өөрсдийнхөө хэрэгцээг хангах юм болов гаднаас одоо импортын одоо юм арматур авч явах шаарлаг байхгүй л гэж хэлдэг. Тийм ч учраас манай үндэсний ороо байгуулагдсан. Тэгээд мэдээж энд ч бас цахилгааны асуудал байна тий. Манай Монгол улс цахилгаанаар ямар хүлээлт та өөрөө мэдэн тий. Усны асуудал байна. Болс сүүчний асуудал байна. Хөрөнгө оруулалтын асуудал байна. Тэгээд ер нь бол асуудлууд бол байна. Гэхдээ асуудлуудыг зөвхөн тоочос уухш даван туулаад ард нь гаргах ёстой. Тэгээд энэ шийдлийг гаргахдаа хичээж байна. Тэгээд энэ дархны төмөрлөгийн үйлдвэр дээр ер нь зөвхөн хувийн өмчийг төр болоогад авцсан гэдэг ийм гомдол шүүмжлэл нөгөө талаас гараад байна л та. Тэгээд энэ дээр та тайлбарлахгүй. Тийм, тэр одоо хувьчил тэр концессиор нөгөө компани авсан шүү дээ, тий. Тэр трийг хийхтэй тэр нөхдүүд одоо ямар мөнгөөр авсан байна аа? Яг өөрийнхөө мөнгөөр авсан уу? Төрийн мөнгөөр авсан уу? Тэр хувьчлийн арталтлөөр байна уу? Гүй юу? Чинд хувьд баримтласан байна уу? Хувьд баримтлаагүй байна гэдэг чинь хоёр өөр асуудал. Түүнээс биш. Тэгэл нэг төр дуудлага бодлоо гарч юм уу? Төрм тодорхой юм чигээр зарчаад. Тэгэн гутлаа буцаад нөгөөдгийгэ янз янз юм бол ярьсан зүйл байхгүй гэж харж байгаа. Тэгэхээр одоо энэ шатхууны нөөцийн асуудал одоо өвөл болох гэж байна. Иргэд ер нь Оросууд бас яг ийм үдид ангарскын үйлдвэр нь одоо нэлээд урт хугацаанд засварт орчдог. Тэгэхээр тэндээс манайх ихэнх одоо газрын тосны бүтээгдэхүүнээ авдаг штэ. Тэгэхээр энэ тохиолдолд бид нэр хангалттай нөөцтэй байхгүй бол одоо хомсдох, тасалдах үн өсөх эрсдэл байдаг. Энийг яаж сэргийлж чадсан бэ? Та ингэж сэргийлж чадсан бэ гэж асууж байна. Та надтай бараг 7 сард дуулцахтай та нар сэргийлж чадах уу юу хийх гэж юм те? Бараг маргааш дизел чинь хомсдох жоо юм биш үү гэдэг айгүй хурц асууж ийсэн ордон дотор. Тэгэхээр өнөөдөр чинь 9 сарын өнгөрсөн хугацаанд сэргийлж чадсан байх гэсэн 8 дахь удаа асуулаа. Тийм анди чадсан болол танд асуудал үүсэх байгаа юм шүү дээ те. Тэгэхээр бид нэр ямар ч байсан Оросын холбооны улсад Орос нефттэй сайн хэлцэл хийсний үр дүнд 92 доктортой байгаа. Тэ 2400 Улаанбаатар хотод ер нь 5 жилийн хугацаанд доктортой энэ үнээрээ явуулсан гэрээ хийцэн байгаа. Гэрээ хийцэн байгаа. Тэгвэл тэрнээс бүр хямдруулахыг бид зорж ажилласан шүү. За 700 одоо 25-аас 30 доллар байсныг нь бид 705 доллар хүртэл буулгах чадсан. Тэр гэрээ хийцлээс улам сайн болсон гэсэн. Тэрний үр дүнд 92-ийн үн доктортой байгаа. За дизел түвшин дээр ч гэсэн сая одоо ангасгүй үйлдвэр дээр асуудлууд одоо үсэж штэ гал малч гэдэг юм олон тээвэр мээвэр гэж олон асуудал үүссэн. Дээрээс нь дизлийн нөөц 92-ийн нөөцөл өнөөдрийн хувьд бол өнөөдрийн хувьд шүү хангалттай байна. А хэрвээ зүгээр хойноос нэг 5 хоногийн асуудал те одоо бараа бүтэхтүү ачигдахгүй нэг 5 хоног болоход л энд асуудал үүсдэг. Тэгэ штэ ядаж урах цаа хураагаад чадахгүй байдлыг үүсэн штэ. Тэгэхээр би зүгээр бүх юм болцсон одоо бүх юм асуудалгүй гэж зөргөттэй хэлж чадахгүй байгаа нь яагаад өнөөдрийн үед гэж хэлж байгаа юм тэрийг хэлж байгаа юм. Тийм учраас Монгол улс тодорхой хэмжээний нөөцийн савтаа болох хэрэгтэй. Аж ахуй нэгжүүд нөөцийнхөө савыг нэмэгдүүлэх хэрэгтэй. За энэ талын бодлогод бид нар барьж байна. Дээрээс нь ганцхан Оросоос хамааралтай биш болох хэрэгтэй. Яг үнэ. Тэрийг бид нар нэргийн сайд урд очоод хятадын одоо нэлээд том төвшөнд энэ асуудлыг яриад ямар ч байсан бид нар дизлийн төвшний хувьд л Евро 5 одоо дизлийн төвшийг урдаас импортлж болцсон. Бид нэр томоохон уурхаануудыг одоо ялангуяа одоо Эрдэнэт одоо оюут толгоо тий Эрдэс таван толгоо одоо баг нуурч гэдэг юм одоо томоохон уурхаануудыг зөвхөн Евро 5-ын дизель хэрглээ гэдгийг бодлогыг уул уурхаан юм барьж байгаа. Тэгэхээр сайлаа зэхэр сава зэх гэдэг шиг одоо ингээ хангалттай дөөцтэй бай гэхээр нөгөө савнд байхгүй учраас ингээ хангалттай хэмжээ татгалж чадахгүй байх л та. Тэгэхээр та сава барих асуудал дээр хөрөнгө оруулах боломж байхгүй юу? Одоо манай яамыг хэлж байна тий. Манай яамд энэ талаа тендер шалгарсан компани байгаа. За. Айл 14 он тендерт ялцсан. За. Тэгээ энэ компанийг бид нэр байнга шахчаа. Хэрвээ энэ компани тендер хүчингү болох юм бол ахиад тендер зарлагдаад 1-2 жил алдах юм бэл. Одоо та тендерийн хувьд одоо энэ одоо 14 оноос чи хойш юу вэ? 8 жил. Одоо бараг л тийм. За энэ компантай бид нэр л одоо үзэж байна. Наад компанич одоо яасан Монголын эсрэг ажиллаад байна уу? Ямар эвгүй юм бэ? Тийм. Тэгээд яг хуу асуудлууд бол байна. За. Гэтэ бид одоо энийг бас төгс төвшөнд ярьж байгаа. Тэгээд цуцалж болохгүй яасан юм? Цуцалчихлаараа ахиад зарлаа шүү дээ. Ахиад зарлж болтгоо мó. Гэхдээ ахиад зөндөө цаг хугацаа алдна. Гэвч
Тэгэхээр бид нар ирээдүйн энэ кампан хийхгүй бол яг энэ жил тодорхой ажлууд нь явж байгаа. Ингээ хийхгүй бол энийг уугаас цуцлана. Өөр арга бол байхгүй. Гэхдээ энэ шин ингээл та тендерийн тухай хуулийг ойлгож мэдчихт нэгдүгээрт хамгийн хямдийн авах магадaltaа. Хоёрдугаар бүгэн гомдол чирэгдэл бие биентэйгээ марган чирэгн шүүхээр явна. Энэ хооронд нь асуудлыг шийдэх. Үнэхээр бас гаргалгаанууд айгүй хэцүү. Улс орны аюулгүй байдал стратегтэй холбоотой асуудал дээр нэг ганц хувийн компани одоо ингээд нэгтгэнд ороод ингээд гацаад байдаг гэж болохгүй шүү дээ. Энд дээр ер нь төрөл төсөл жоохон дөрөлтөхөн. Нэгтгэнд ороод ах юм байхгүй л да 14 онд чи ямар хин засаглаж ийсэн ямар үе вэ? За. Тэгээ тэр компани чи тодорхой хэмжээгээр хөрөнгө гаргацсан биз? Одоо танаа туслаа хийчихлээр чин буцаагаад нөгөөх компанид чи хөрөнгө нөхөн төлбөрийн асуудал яригдана. А тэр нь тийм их хэмжээгээр. Нилээн бас байх байгаа. Энэ компани бас тодорхой хэмжээнд хөрөнгө оруулсан байна. Ер нь гэхдээ барьцсан байна гэсэн үг юм уу? Юу гэсэн юм? Яг нь сүр мөрөө хийгээл нөгөө хашаа хороогоо хатгаал ингээл юмаа хийхгүй энэ чинь тэгэл нөгөө тэр чин тизүү мизүүгөө боловсруулах нь хөрөнгө энд эндээс хөрөнгө мөрөнгө босгох нь тэгэл энд эндээс одоо мэрэгжилт мэрэгжилтэд авчирна гэж барьхаас нь өмнө хийх ажил зөндөө биш үү? Энд чинь та өөрөө ойлгож байгаа шүү. Та шахаад одоо яг хизээ эцсийн байдлаар одоо хүлээж авах боломжтой гэж ярьж байна. За энэ яг манай би одоо энийг хэлэхлээр та бас л намар зү юм шүү. Энэ бол одоо эдийн засгийн хөгжил яамны концессийн асуудал. Байгалийн баялагтай холбоотой асуудлыг асуухаар л энэ манай яамны асуудал биш гэхэл хэдин ямаргуу чигчих юм аа. Одоо тэгээд яг үннийл хэлж чинь танд. Ямар та одоо очиод ирэн явж дээ. Уул уурхай яамны асуудлуудыг яагаад хитэн тийшин зулгаагаад аваа явцсан юм бэ? Яг тийм. Яагаад энэ яамд нь хариуцвал үүрүүлдэх юм бэ гэдээ асуугаараа за. Би яг энийг тэгэл танд тодорхой хариулж байна. Гэхдээ бид бодлогоор бүх зүйлд нь оролцож байгаа. Бодлогоор гэхээр бодлогоорч оролцохгүй юм шиг би битггүйгээс сууж харж яаж бодлогоор оролцох вэ? Би оролцох мэдхгүй гэсэн үг байхгүй хаа. Та хитрхийг гойволж ярьж байна. За тэгэр онгоцны төлш буураад тэгээд одоо ямарсан орон нутгийн нийслэлгүй 50% одоо ямар ч гэсэн үнэн буурлаа гэдэг бас яг хаа таатай мэдээ байна л да. Гэхдээ энэ онгоцны төлш чи бид нар бас гаднаас импортлж байгаа. Тэгэхээр нөгөө талаасаа бас хямдхан авч чадж гинөө яаж вэ? Росснефть компанитай маш зарим тохиолдолд бол ингээд хилцэл явж байгаа зарим тохиолдолд гоё шүү дээ. За. Гоё нь одоо ингээд манайх одоо ийм одоо юу та нар одоо ангарск үйлдвэр ингээд 2 сар бараг цогсох нэ. Ийм үед одоо та нар нийлүүлэлтээ одоо 5-6 сард нэмчихээ. Аа. Тэ нэг 50,000 тонн нийлүүлдэг байсан бол 70,000-ыг нийлүүлчихээч нэг сарда. За. За 90,000 тонн дизелтийн нийлүүлдэг байсан бол 110-ыг нийлүүлээд өгчөөч. Бид нар одоо ингээд нөөцөө нэмэгдүүлье. Таны ангарск үйлдвэр засвар дорхон нэ. Засвар дорхотой ядаж талахсаас нөгөөч бүгдийг битээ цогсооч чаяг ингээ гуйна гэсэн үг. За. Үнийг бас үнийг бас хэрнэ. За энийг бас одоо зүгээр нэг гуугаад болчдгийг нэг бичиг зааш шидэ болчдгийг ажил биш. За. Тэгээ ямар ч үсэн бас нэг миний бизнесийн суур надад их нөлөөлж байгаа. Тэгээд магарын төршийн үед ч гэсэн бид нар бас энэ одоо нэлээд хямдруулж чадчихаа. 9 сард ч гэсэн тодорхой хэмжээр хямдарна. Тэг энэ өөрөө гадаадын одоо нислэгэнд ч нөлөөлж байгаа. Дотоодын нислэгээс гадна Аа хямдрахаас гадна гадны нэслгүүд хямдрахад одоо манай Мьят чи өөрийнхөө түлшийг хэрглэн шүү дээ. Тий. Тэ гадных нь орж ирээд зарим холын нэслгүүд бол манай түлшийг бас хэрглэж байгаа. Аа манад одоо онгоцоо цэнглээд явж байгаа шүү дээ. Тий. Учиргуу корон айр яаж байгааг би мэдэхгүй байна. Холоос ирж байгаа дүрки тий талаа манай талаас аавна. Тэгээд холоос ирж байгаа нэслгүүд бол манай түлшийг мэдээж хэрглэнэ. Яг уу ихний хэлжинд орон нутгийн нэслэг бол 50% хямдарчлаа. За тэр гадагшаа явж байгаа нэслэг хич буураагүй хямдарсан тийм үү хэдэн үйл болсон би сайн мэдээ. Туркийн нислэг нилээн хямдарсан байхтай амгийн германыг ч гэсэн тодорхой юм би тэгтээ хувийн нь бол хэлж мэдэхгүй байна. Гэхдээ ер нь бол энэ төш гэдэг асуудал плетний үнийн 80% шүү гэдгийг би хэлж байгаа. Төвнөөс чи тэгэл нэг би хямдруулчлаа гэд яриад байгаа хүмүүсийг би бас уучлаарай энэ төш нь хямдарч байгаа төш нь хин нийлүүлж байгаа үлээ гэж. Тэгээд одоо ангасгийн үйлдвэр чинь нөгөө засвараа хийгээ дууссан биз дээ өнөөдөр 9 сарын 15 дууссан. Гэхдээ бидэнд проблемуд байна. Ямар проблемуд байна гэхээр тээвэрлэлтийн асуудал байна. Алтергэр нашаа тээвэрлж байгаа х. Тий, Оросын холбооны улс ер нь бол энэ итгэх улс руу, хятад улс руу энэ бүтээгдэхүүнээ их импортлж байгааг шалтгаалаад энэ Сибирийн энэ төмөр замыг ачаал ирэх дийлдэг болсон. Маш их ачаал та. Тэгээ манад яг богоо олдох асуудлууд бас нэлээ асуудал үүсгэж байгаа. Бас нөгөө нэг нийлүүлэлтээс гадна ага богооны асуудал үүсэж штт. Хуучин бол Европ руу их ингээд гараад явчихдаг. Нөгөө хоолоо моолоогоор гараа явчихдаг тий. Машин машинаар явчихдаг гэсэн бол одоо энэ одоо газрын тосны их юм юу чинь энэ зүүн талаараа. Одоо хятад
энэ итгэг одоо энэ Азийн улсууд руу гарч шít та одоо мэдээлэлтэй байгаа хөө тээ. Тэгэхээр энэ өөрөө энэ вагоны ачаалал энэ Сибирийн одоо энэ одоо төмөр замын ачааллыг маш их нэмэгдүүлж байгаа. Энэ өөрөө биднэрт бас эрсдэл үүсэж байгаа. Гэхдээ бид энэ эрсдлийг бас тооцож байгаа. Газрын тосны үйлдвэр одоо хизээ ашиглалтанд орох вэ гэдэг асуудал бас анхаарал татчихжээ. Тэгэхээр эмчлэгийн засгийн газар бас зээл авснаар бол баг энэ жилээс одоо ашиглалтанд орчих واخ гэсэн юм тооцоотой байсан боловч 2-3 жилээр хойшлоод 2026-27 онд л эхний байгууламж нь ашиглалтанд орно л гэж юм л та. Энэ яг цар тахлын нөлөө байсан л баг. Гэхдээ ерэн зүгээр бас өөр бас саад гацаа байна уу юунтай холбоотой байна. Тийм мэдээж энэ бас нэлээд том одоо хөрөнгө оруулалтын асуудал те ихэнх ажилчид нь энэ итгэхээс ирж байна те одоо энэ итгэхээс одоо тэр туслан гүйцэтгэгч компаниуд нь ирж байна тэндээ очоо шалгарсан байна. За тэгээд мэдээж одоо тэр цаад энэ итгэхийн компани бас нэлээд туршлагатай юм байл л те те одоо үйлдвэр барихтаа бол нэлээд туршлагатай. Тэгээд яг ийм асуудлууд бол байгаа юм. Гэхдээ за сая бас ерөнхийдөө говийн аймагуд дээр явахтаа очоод ирсэн. Та нар хүм мэдж байгаа бох те 26-27 он гэхдээ ашиглалтанд орчно гэсэн юм юу та байгаа. Бас л Эрдэс Монголын доор байдаг. Одоо ийм үйлдвэр шүү дээ. Тэгэхээр бид бол бас л тэр яг гэрээ одоо контракт гэдэг юм бус бүх зүйлд нь бид бол хөндлөнгөөс оролцдоггүй. Одоо уул уурхаан яам болвол одоо ашигт малталтай холбоотой бүхэл асуудал дээр оролцох хэрэгтэй гэдэг та одоо тэр Эрдэнэс таван тоо нүүр хамаагүй газрын тосны нефт хамаагүй. Одоо Эрдэнэтийн зэс хамаагүй гэх юм. Хамаагүй дээр биш. Бид бодлогоор үтрдэн. Түүнээс бид гэрээ контрактт нь оролцдгүй л гэж танд ойлгуулж хэлж байна. За энэ бол 12 оноос хойш юм болсон шүү. Ганцхан миний үеэс биш. За тийм ээ. Эрдэнэс Монгол гэж компани болсноос хойш л томоохон уурхаанууд бүгдөө Эрдэнэс Монголын доор орсон. За тийм ээ. Түүнээс одоо би өнөөдөр л орц суучаал ганцхан энэ миний үед юм болцсон гэж яриад суугаад байгаа юм багхгүй шүү. Манайх бол бодлого л гаргаж байгаа. Ойлгож байна. Тэгэхээр ер нь бол босод болсууд ялангуяа бүгдээрээ тактар таад бол солонгос ийм л байгаа. Энэ бол зөв. Яг ийм менежментээр одоо явдаг гэж байна. Тий. Аа за за. Хайртай хүмүүс хамгийн сайнх нь өг. Амтад тарг бас гуйл. Оргил сүчийн дэлгүүрийн бүх салбараар. Хайртай бүхэн. Юна ресторан. Танил дотн хамт. Өглөө бүрийг сладоништэй хамт. Ширэндэ өнг нэми. Баяр ширэний сонголт Тим Парк. Хүнсгүүд аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам. Нийслэлийн засаг даргын тамгын газар. Намрын нөгөө өдрүүд үндэсний үйлдвэрлэл 2023 нэгдсэн арга хэмжээг хамтран зохион байгуулах гэж байна. Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан хүнсний хувьсгал үндэсний хөдөлгөөн хэрэгжиж байна. Эх орны хурсан дургсан Монгол ургацын дээж үнэт баялаг болсон мах махан бүтээгдэхүүн. Сүүн бүтээгдэхүүн үндэсний үйлдвэрлэгчдийн урухан шингэсэн бүтээлийг үйлдвэрлэгчээс хэрэглэгчдэд шууд хүргэх зорилготой намрын ногоон өдрүүд 2023 арга хэмжээ 9-р сарын 20-оос 26-ны хооронд төв цэнгэлдэх хүрээлэнд 18 дахь жилдээ зохион байгуулагдах гэж байна. Тарайланч ногоочдынхон ургацын баярт тухлан саадаж шинхэн хүнсээр тороо дүргэж дотоодын үйлдвэрүүдийнхээ бүтээгдэхүүний дээжээс худалдан авч үндэсний үйлдвэрлэлээ дэмжицгээе. Намрын ногоон өдрүүд үндэсний үйлдвэрлэл 2023. Сарвалтын дараах дагансан сэргийн засах төв Монголд анх удаа шинээр нэгдлээ. Хамгийн хайртай хүн тань харвалтын дараа хөл дээрээ босох гэж тэмцэж байгаа бол бид танд туслая. Манай төв нь мэдрэлийн нарийн мэрэгчлийн эмчийн үзлэг зөвлөгөө, харвалтын дараах мэдрэлийн үйл ажиллагаа дэмжих, тархины цус ангамж сайжруулах, өдрийн эмчилгээ, хөдөлгөөний засал, хөдөлмөр засал, хил засал, бүхнийг зохицоор нь мэрэгшсэн хамт олон тав тухтай орчинд чанарын өндөр түвшинд үзүүлж байна. Хонгор минь бид юм мартаагүй байгаа шалгадаа. Мартчих чи кофе баг. Астын ширхэг хөсгсөн тусгайлан хөрсөн арабик сортын кофений өрнө Nescafe Gold Coffee-г баялаг алт тансаг өнөртэй болгоно. Маргааш уртал эндээ үлдсэхэй. Nescafe Gold хамгийн нандин мөчүүдэд зориулв. Нимбит шоколад цэцгий дурсан зэрэгсэн слаг ин ширэндэ өнг нэмээ баяр ширэний сонголт Тим Парк хайртай бүхэн юна ресторан
хайртай хүнээ хамгийн сайнх нь өг. Амтад тарах Pascal. Оргил сүчээ дэлгүүрийн бүх салбараар. Газрын тосны үйлдвэр одоо заа ингээд бариад ашиглалтанд орчлоо гэхэд түүхийд хаанаас авах вэ гэдэг асуудал толгойн өвч болоод байна. За тэр алтан ширээ хавцаад одоо газрын тос ингээд хайгаад олдохгүй бол яах вэ? Дээрээс нь тэр нефт дамжуулах хоолой нь хизээ яаж баригдах уу гэд бас нэг тодорхойгүй маш их байна л та. За сүүлээс нь эхлэе. Хоолой бол сайн хийгдэд явж байгаа. Аа за. Хоолой бол 600 км гэж байна. Тийм, тэр хоолой бол ерөнхийдөө баг үйлдвэрээс төрүүлээд ашиглалтанд орчих юм байна лээ. Үгүй тийм үү? Тийм, хоолой бол сайн явж байгаа. Тэрийг очиод бас арчин бицтэй тэр нь сайн явагдаж байгаа. Тэр хоолой чинь бас замдаа ингээд бас шахуур маягийн юм нэг дид станцуудтай байх юм гэж харсан шүү. Халаан гэж байгаа юм тий. Халаа тодорхой хэмжээгээр халаагаад хоолоороо шахна гэж байна. Тэр чинь газар доор байх хоолой юм биш үү? Аа за. За тэгэл мэдээж дорндоос тодорхой хэмжээгээр аавна. За дорндын сав газрууд байгаа ордууд ерөнхийдөө жоохон багасч байгаа. За. Уулын ихсэх ёстой шүү дээ. Тэгээд ер нь жоохон багас. Ягаад гэвэл хөрөнгө оруулалт талаас нь бол жоохон ашиггүй байна гэсэн ийм зөвлөд бол ярьж байгаа юм билээ. За. Хятадын тал дээр сая ерөнхий сайд очиод тэр толгой компани CNPC гэж компани байгаа. Тэр компантай бид бас энэ асуудлаар уулзаад ирсэн. За. Яг Петрочайны International гэж компани байна. Ашиггүй гэдэг маань одоо хятадын тал жоохон үнтэй зарах гэдэг юм гэсэн үг. Үгүй үгүй. Хайгуул руу хөрөнгө оруулах тал дээр бол ашиггүй байна л гэж аахгүй юу. Тэгэхээр хайгуул гэдэг нь одоо нэг өрөм тавихад одоо 2-3 сая доллар болдог. Тэгэл тэр талдаа бол одоо орж ирж байгаа хөрөнгө оруулалт муу байна гэсэн үг. За одоо ашиглагдж байгаа ордуудаас зүгээр яг хаа. Ашиглагдж байгаа ордуудаас авна гэвэл нэг 600-аас 700 мянган тонныг авах бах. Манай нийт хүчин чадал хоолойны тэр үйлдвэрийн хүчин чадал бол 1.5 сая шүү дээ, тийм ээ. Тэгэхээр нэг 50% ч хүрэхгүй төв. Тэгээ 50% гэвэл бол бид нар импортлоо. Ааха. Импортлоно гэсэн үг. Тэгж л ойлгох хэрэгтэй. Гаднаас л одоо түүхийн нефт. Тийм. Тэгтээ яг 27 28 он хүртэл тодорхой хэмжээний ордууд манад бас нээгдэх бүрэн боломжтой. За. Хайгуулсан сайн хэвчэн тохиолдолд. Илэрч байгаа гэсэн үг. Монголын бас тодорхой компаниуд бас нэлээд сайн хайгуул хийгээд илрүүлээд бүтээтгэн авах гэрээ хийхэд бэлэн болцсон ийм зүйлд бол байна. Тэгэхээр ер нь одоо цаашдаа дэлхийн нийтийн нүүрснээс татгалзах гэж байна. Тэгэхээр метан хийн асуудлыг ер нь манайх одоо хөрөнгө оруулалт, гадны хөрөнгө оруулалтын дэмжээд метан хийгэр үүд эрчим хүчний хүүсвэрээ бий болгох ийм боломж байна уу гэдэг санал яригдаад байна л да. Энийг юу гэж харж байна? Нүүрсний хувьд бол яг дэлхийн нийтээр эрчим хүчний нүүрсээс татгалзах гэж байгаа. Эрчим хүчний манай нийт экспортын чинь эрчим хүчний нүүрс бол нэг 2-3% ч хүрэхгүй байхгүй юу? За. Манай экспорт бол гол нь коксын нүүрс. Энэ коксын нүүрсний хувьд бол гол одоо импортын жин дааж байгаа. Энэ бол нэг ойрын 20-30 жилдээ бол гангийн үйлдвэрүүд байна тийм. Гангийн үйлдвэрүүдийн гол хэрэглээ байна. Яг гангийн үйлдвэрүүд ихэнх нь бас тийм цахилгаан зуух муухруу орж байгаа юм байл л дээ. Гэхдээ энэ процесс бас тийм хурдан явагдахгүй. Буцаад бас нүүрсний хэрэглээ нэлээ одоо ихсэж байна тийм. Тэгээд бид бол нэг 20-30 жилийн хувь одоо нөөц болцсон байгаа л гэж харж байгаа. Шууд эрчим хүчний нүүрсний хувьд бол дэлхийн нийтээрээ барьж байгаа бодлого бүгдээрээ хятад ард улсаас барьж байгаа бодлого бол тийм ээ. Таны хэлж байгаа бол зөв. Энэ бол тийм нүүрсээс татгалзах бодлого бол барьж байгаа. Энэ мэдээж агаарын бохирдлттай холбоотой шүү дээ. 2036 он гэхэд нүүрснээс татгалзах юм бол бид нар ямар их үсвэр ашиглах вэ гэдэг асуудал бас толгойн өвчин болж байгаа. Уулуурхай юм энэ дэр ер нь шинэ их үсвэр бодож олж гэнэ үү? Тэр метахи асуудал дээр би зөвхөн сонирхож асуугаад байна л да. Энийг хөрөнгө гадны хийдер бол гоолтыг дэмжих боломж байх аа юу? Мэдээж дэмжиж байгаа. Метахи дээр биднэрт маш олон компаниуд үйл ажиллагаа, лиценз авсан компаниуд үйл ажиллагаа явуулж байгаа. Тодорхой хэмжээний амжилттай компаниуд ч байна. Гэхдээ метахийн дээр бас боломжлох зүйлүүд бол байгаа. Австрал, Америк нэгдсэн улсад гаргаж байгаа алдаануудыг бид бас анхааралтай ажиглаж байна. За ямар алдаа? За яг энэ тодорхой хэмжээнд бол метахи бол ингээд агаар гарах юм бол маш удаан одоо хадгалагдаж үлддэг. Агаарын бохирдолд маш их өндөр нөлөөлдөг. Тэгээ одоо сариндгүү гэсэн. Сариндгүү тийм. Одоо нүүрс шиг одоо шууд агаарт одоо бас юу гэдгийг сарны талга болчих. Тэр процесс нэг удаа. Тийм ч учраас тэгээ метаныг ингээд олборлоход ус их ашиглагддаг тийм. Тийм ч учраас одоо Австралийн тодорхой мужид бүрэн хорьсон. За Америкт бас тодорхой хэмжээгээр одоо энэ асуудал бол маш хүчтэй яригдж байгаа. Гэхдээ бид бол тодорхой хэмжээгээр дэмжиж байгаа. Одоо гэхдээ хайгуулын төвшөнд ер нь бол амжилттай ажиллаж байгаа компаниуд бол байна. Бас ус төрөгчийг одоо ашиглах асуудал бас яригдаад байх шиг байна. Энэ тал дээр ийм санал ирж байгаа юм. Манай үндэсний хорооны одоо нэг
одоо манай үндэсний хороо 3 салбар хороотой байхгүй дид хороотой гэсэн. Нэг нь зис, нэг нь кан, нэг нь яад наад одоо өстөрөгчийн асуудал хариуцсан. Нүүрснээс одоо боловсруулах. Тэгээ нүүрсийг гүн боловсруулах хороо гэж байгаа юм. Энэ хорог бол нэмташир одоо гоо ахалж байгаа таних бах те. За энэ хүн бол одоо яг таны хэлж байгаа энэ нүүрсийг одоо өстөрөгч өстөрөгч гаргах энэ асуудлаар бол маш одоо их олон жил судалсан хүн байна. За манай нэг дид хороо ойрын хэмжээнд тодорхой санал гаргана гэдэгт бид одоо бодлого хүлдэж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ асхтын мөнгөний орд дээр бас нилээд дуулан тариад исэн. Тэгэд яага чимээгүй болчихоо төр аваад одоо ингээд хав дараа суучуу. Ер нь эсвэл энэ ашиглах асуудал дээр Оросын талдаа зөвцөөс арахгүй байдалд орсон уу? Яг юунаас болоод чимээгүй болчихоо? Тэр асхтын мөнгөний ордын хувьд бол хайгуулын ажил одоо сая Эрдэс Монгол компани хайгуул дээр нь тодорхой хэмжээний мөнгө гаргаад хайгуулыг нэмэгдүүлж байгаа. Одоо бол ер нь батлагдсан нөөцөөр бол тодорхой хэмжээний өрөнгө оруулалтын дээр бол ер нь нөгөө хөрөнгө оруулагчдын сонирхол татах арай жоохон бага байгаа юм. Тийм учраас нөөцийн нэмэгдүүлээд хөрөнгө оруулагчдын сонирхлыг их татна гэсэн юм зорилготой бол байгаа. Тэгэхээр ер нь цөөхөн хөрөнгө оруулагч саналаа ирүүлсэн гэсэн үг. Энэ нөгөө одоо уул геологийн нөхцөл нь хүнд учраас магадгүй цөөхөн одоо маш их зардалтай учраас ийм яг үнэ. Одоо хөрөнгө оруулагч хэцүү байх. Бид нэг зүгээр нэг нэг сорчилсан маягаар зөвхөн тэрийг нэг юм нэг юм тэгээд зөв нэг компанид нэг ашиг өгөхтэй нөгөө улсад нэг зүгээр татвар үлдэх ийм хэлбэрээр ажиллуулах сонирхол бол байхгүй. Тэрийг дэд бүтцийн өгжүүлэхтэй зам харгуу тавиул одоо цахилгаан татуулах тэгээд энийг ихлэ шаардсан шүү дээ мэдээжгүй үнийн ус гэдэг юм уу цахилгааны асуудал дэд бүтцийн асуудал энийг даагаад гараад ирэх хөрөнгө оруулагчийг хайж байгаа гэсэн үг. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногт Эрдэнэ төлөвлөрийн одоо ажилчид бас ингээд цалингаа 50% нэмэгдүүлье гэдэг одоо бойкот хийгээд ажил хаяал зарлаад ямар ч гэсэн эхний ээлжинд 30% нэмэгдүүлэх одоо тохиронд хүрээд одоо ажиллаа үргэлж хилүүлсэн байна л да. Ер нь та зүгээр ха уулуурхан сайдын хувьд ер нь энэ уулуурхан салбарт ажиллаж байгаа хүмүүсийн цалин үнэлэмжийн асуудал ер нь аль түвшинд байна? Цааш та яаж нэмэгдүүлэх боломж байна? Ер нь Эрдэнэ төлөвлөр одоо тэр төрийн оролцоо одоо 100% болсноор түүхэнд байхгүй хэмжээгээр сайн ажиллаж байгаа. Энэ тоо баримтаар бол харагдаж байгаа тийм. Бараг их найдын хэмжээний татврыг төлж штэ. Улсад төвлөрүүлж байна. Мэдээж уул уурхайн салбарын хувьд бол цалингийн хувьд бол бас салбарыг авахад бол өндөр. Гэхдээ маш хүнд салбар шүү дээ. Хүнд. Маш ажлын хувьд бол хүнд. Дээрээс нь одоо жишээлбэл хүнд нөхцөлтэй. Жишээлбэл одоо би зүгээр яг нэг жишээлэл та одоо манай одоо на би налах төрсэн. Манай налах хэн дийлэнх нь одоо уушгины хүчтэй байдаг тийм. Уушгины одоо тоосчлт тордсон гэсэн үг шүү дээ. Тэгээ миний би манай аавч гэсэн би аавыг одоо 2 жилийн өмнө алдсан. Манай аавч гэсэн юм уушгины хүчтэй байж байгаа л нас орсон насаараа туурхаад ажилласан. Тэгэхээр өөр ямар их тийм эрсдэл дагуулдаг вэ гэдэг нь харагдаж байгаа шүү дээ. Тийм ч учраас салбарт одоо тодорхой хэмжээгээр тэн чи цалингаас гадна нийгмийн халамж тал руугаа бол бид байж ижил эн чинь өөрөө явах хэрэгтэй тийм ээ. Боловсон хүчний хувьд гэснээс одоо тэн эрдэнтийн ажилчид бол бас өөрсдийнхөө хүүхдийг бас одоо ингээд энд өөрийнхөө одоо ажлын байранд өвлүүлж үлдээмээр байна гэдэг ийм сантайг бас тавьсан байх шиг байна. Энэ зөв юм уу? Ингэж явж ирсэн юм уу? Яа энэ дэр та бас мэдчихсэн үү? За тийм зүгээр яг хуу цайд босноосо хойш л мэдчихэж байгаа шүү дээ тийм ээ. Мэдээж одоо их урлын гişүүн байхтай бол би энийг мэдчихэегүй. Тэгээд тэгэхээр яндан захирлын хувьд бол зарим зүйлдер зөв бодлого барьж ах шиг байна. Тэгэхээр зарим зүйлдер бид нар бас зал залруулах тий. Араас нь одоо хэлэх ийм зүйлүүд бол байна. Би бол одоо тэгээд аль аль талт нь одоо мэдээж яриа хэлцлийн ширээний ард суух хэрэгтэй. Монгол бас хөдөлмөрийн хувьтай. Миний зүгээс ойлгож байгаагаар бол тэр асуудал бол яндан захирлыг очихоос өмнө байсан юм шиг байна. Одоо тийм журам байсан юм шиг байна. Тэр журмын юм цахил цуцлсан байсан цуцлаад нөгөө сонгон шалгуултаас авах одоо энэ чинь хууль өөрөө маш нарийн болж штэ тий Төрийн ажлын байранд одоо тэр тохирох ур чадвартай хүнийг л авах ёстой штэ тэрнээс шиний хүүхэд одоо гэдэг ийм гэхдээ зарим зүйл дээр одоо ажилчдынхаа талд бас шийдвэрүүдийг гаргах нь зөвөө гэсэн ийм байр суурийг бол орхоо юм гаргаж байгаа ёо яах одоо би мэдээж салбарын сайд салбараа хамгаалж л одоо дуурна штэ Та өөрөө энэ уулуурхан салбарыг тэргүүлж байгаа сайлхууны хувьд ер нь энэ Эрдэнэ төвлөрт өөрийнхөө хамаатан сад найз нөхдөөс одоо ажилд оруулсан ч гэдэг юм уу бас тентгийн тендерт бас нэг өөрийнхөө одоо ашиг сонирхлыг оруулчих
өөрийнхөө танил тал компанийг оруулах сонирхол байдгүй. Одоо ингээд өнгөрсөн үйл явдлуудыг бүгдийг харахгүй юу тийм. Гамбатар гэдэг хүний нэр хаана байна? Хаана оролцсон байна? Би ер нь өөрийгөө авч явах одоо чадвартай байна уу, гүүвч гэдэг юм уу тийм. Одоо тэгэл ингээд одоо зөвхөн зөвлийн авилгал хороол төр гэхэд Дээ Гамбатар гэдэг хүн юунд нь байдаг юм бэ лээ л дээ тэр. Өдөрдөг зөвлөлт. Өдөрдөг зөвлөлт нь ч юм байдаг нэг нь та анзаараагүй байх л да. Хичнээн олон нийтлүүр гарч байгаа юм чинь. Одоо тэгэл юм юм гарах болгонд юм ярих юм биш. Тэгэл Гамбатар тэгсэн байх, ингэсэн байх. Гэтэлтэй данд шууд хариулахд бол за уучлаарай тэгэд би одоо өөрөө өөрийгөө аваа явчих. Одоо бүрэн одоо манай компанид өөрийн манай энэ хэдэн залуучууд бол одоо толгой өвт татахгүй л ажиллаж байгаа. Тэгээд ч одоо өрсөлдөө ямар байгаа юм тий харж авах тийм их ажил маш их байгаа. Чанга шиг хэлэхэд бол уучлаарай төрөөс надад юу ч хэрэггүй. Би бол өөрийнхөө дагуу төрд ажиллана. Зарим сэтгүүлч нар над дээр ирээд таныг би шалгана одоо араас чи явна мөрдөн одоо нэг ноог чин гаргана гэж ярьдаг юм. Тэгээд гүдгээд гаргаад ирээ яваа юу аа гэж хэлдэг шүү дээ. Би тэгээд яах вэ? Яалтач вэ? Ер нь одоо ингээд бизнесийн салбараас улс төрлөг орсон зарим хүмүүс одоо зарим гэж хэлж шүү дээ. А ер нь өөрийнхөө бизнесийг дэмжүүлэх хууль лоббигоор батлагддаг. Өөрийнхөө бизнесийг дэмжүүлэх ямар нэгэн тендер сонгож шалгуултанд оруулцдаг. Эсвэл хамаатан садан найз нөхдөөрөө дамжуулаад одоо оролцдог. Ийм тохиолдлууд гараал нь шүү дээ. Тийм учраас бид нар одоо хардхан салбар байна. А яг таник би хардчихыг гэж юм болохгүй гэж яриаггүй шүү дээ. Таник 5-6 жилийн өмнө гайгүй хүн бизнесийн салбарт бол гайгүй одоо шударга явсны чинь мэднэ. Одоо сайд болчоод занга хувилахчаагүй байгаа гэж л би хардж асууж авахгүй юу? Тийм тийм. Тэгэл одоо цаг хугацаа харуулахгүй л гэдэг. Би үгүй гэж хэлсэн та тэрийг 100% хүлээж авахгүй шүү дээ. Мэдээж үзэгчтэр ч гэсэн 100% үгүй гэж хэлэхлээр 100% нэр ямар байгаа бол. Гэхдээ тэгэл цаг хугацаа харуулна шүү дээ. Тэгэл хүний хийсэн ажил хүний өмнөөс ярина. Тэгээ цаг би зөвхөн тийм найс нөхч нь гуйж орж ирж гэнүү тань л үү? Хоёр гурван зүйлээр хэлэхэд бол Гамбатар уул уурхаан сайд байлаа гээд Гамбатарын хамаарал бүхий ойр тойрны хүн уул уурхаад уу өсгөж байхгүй гэдгийг зөргөттэйгээр хэлье. Та зүгээр араас яваад гаргаад ирвэл би баримттайгаар хариулна. Надад одоо тийм юм байхгүй. Цаашдаа ч байхгүй. За. Цаашдаа ч байхгүй гэдгийг хэлье. Нэг ширхэг лиценз ч авахгүй. За нэрээ юу? Нэрээ. Хоёр уул уурхаан салбар руу огт оролцох сонирхолгүй байх. Байхгүй. Угаасаа ч байгаагүй. Та мэдчихэж байгаа шүү дээ. Миний амьдрал ер нь төмний нүдэнд ирж шүү дээ. Та өөрөө за би ямар ч ганц лиценз одоо эзэмшгүй. Би ерөөсөө дуудлах худалдаа тендерт ч оролцож үзээгүй манай компани. Та тэрийг гаргаад ирэх юм бол нэг ширхэгч юм. Гэхдээ би танд хэлж шүү дээ. Би ямар ус төр шинэ хүн биш шүү дээ. Тийм ээ тийм. Тийм намайг одоо ингэж олон хүмүүс олон талаас одоо янз янзын байдлаар тий одоо таа чөтөөг юм байдлаар хорлох морлох байдлаар шиг юм ян занзын байдлаар над руу ханддаг. Тэгэл энэ байдлууд чи өөрөө намайг гутлаа ирсэн бол тэгээ нэг секундын дотор гараад ирнэ шүү дээ. Гамбатар чи дим юм төртөг ирээ гин бирээ хийгээ үзтээ. Чи юм уурхал эцэнцтэй бидтэй. Чи энийг ингэж улс нийтийн өмчийг ингэж хувьчилж аваа үзтээ ч гэдэг юм уу. Тэ? Одоо шийдэл дээр автобус 3 билүү би тэнд дээр нэг манай үүсгэн байгуулсан компаниг дуудлага бодлоотойгоор 20 тэрбум мар газар дуудлага бодлоотойд ороод зү. Тэрийг тэгсэн чинь тэр баримтаа гаргаж ирэхээс л өмнө над руу чинь бүгдөө дайраад оо энэ зөв юу яатсан байлээ гээ. Одоо баг дээрэмдэд авсан байлээ чиг л нэг юм. Тэгээд дуудлага бодлоотойд ороод 14 тэрбумаас 20 тэрбум дөрөв болж өсөөд 20 тэрбум 200 сая баг шүү. Зах зээлийн үнээс нь нэмээд авсан. Хамаагүй нэмээд аваад зарим хүмүүс чинь тэгээ бартер болдог үсттэй. За. Амар үнэтэй авлаа мал. Би болохоор ямар тэрий чинь ямар манай компани л авч байгаа юм би ямар аа. Тэгээ тэрэн дээр ч одоо бүтээ одоо орон сууцны барилга баригдал явж байгаа. Тэгээ баригдвал бариулахгүй л одоо 2-3 жил бараг болж байгаа шүү. Тухайн үед бодож ирсэн. Нээрэл одоо энэ оршин суугчдын ирэх ашигыг бодсож болдгоо багтаа энэ дарга нар ашигал бодоодох юм. Ягд олон нийтийн ирэх ашигыг бодж болтгон болол гэж бодож суусан юм би. Тэгэхээр та энэ дээр ямар тайлбар өгөх вэ? Энэ тэр байшингуудийн ёроолоор хийж байгаа ойрхон хийж байгаа юм бол тэр тухайн байшинг хамгаалж байгаа ажил. Яагаад вэ гэвэл манай баригдаж байгаа байшингууд доошоо 12 метрийн гүн. Нөгөө гаражууд нь доошоо орно гэсэн үг шүү дээ. За хажуудаал байж байгаа байшингуудын тэр чинь би нэг давхртаа. Одоо 3-4 метрийн гүн гэсэн үг. Энэ хоёрын хооронд ийм их зөрөө шүү дээ. Тэрнээс гадна 10 хэдэн метрийн гүн ухлаар маш ус гарна. Тийм учраас иргэний хамгаалт гэдэг одоо орчин үеийн бүх хотуудад даун таунд хийж байгаа барилгууд хийдэг тийм өрөмдөлтэй ажил хийж чад. Ингээ одоо
баг вакуум болгож байгаа. Тэгээ байшингаа барьдаг гэсэн үг. Тэр хот бол тэр чинь хараад зөвшөөрдөө өгөөд за тэгээ одоо би бол юу гэж ойлгодог вэ? Хотын төвд байшин барих гэж байгаа. Тэр эргээ хамгаалалт гэдэг зүйлийг маш сайн хийх хэрэгтэй. Мэдээж ингээд хажууд нь гүн нүх ухчихдаг энэ байшин гэж суурь нь хөдлөх магадaltaй. Тийм учраас тэр эргээ хамгаалалт гэдэг зүйлийг баг хитэн сая доллараар хийдэг юм билээ шүү. Нэг сая доллараарч биш. Та тэгээд тэр хүн одоо гомдол тавьдсан оршин суугчтайгаа учраа олдсон чадсан юм. Одоо олдсод л үйл ажиллагаа нь явж байгаа юм билгүй гэж бодож чинь та гэдэг юм. Би чи одоо та хувь хөвсгөлийн асуудаг гэдэг энийг бүр нэг тал руу бүр битрэхэд аялуулж байгаа шүү. Яг та газраа тэгж өндөр үнээр авсан юм чинь тэр газрынхаа үнийг одоо тодорхойлж байгаа орон сууцныхаа метр квадратад хуваагаад үнийг нүсгэчихэж байгаа байх та. Тэгэж штэ. Тэгэхээр одоо ер нь энэ тийм ич хэдтэй мундаг одоо орон сууц юм уу гэхээр үгүй байдаг л нэг орон сууц гэсэн хэрэг яагаад тэнгэр тацсан үнэтэй байна гэдэг дээр та бол газрын үнийг шингээсэн байх. Өөр юу шингээсэн бэ? Авилга л уу? Юу шингээсэн? Газраа худалдаж авцсан. Ахиад ямар юм нэ авилга л байна. Одоо тэгээд улсын комиссийн бас одоо улсын комисс чи хамгийн сүүлд ажилтсан шүү дээ. Аа. Тийм байшин баригдаад дууссан. Ер нь одоо сүүлийн үеч гэсэн өсөд энэ юутай холбоотой вэ? Энэ та хараа жишээлбэл ковидын өмнө нэг одоо тон арматур биш үү? 600-аас 700 мянган байсан. Одоо нэг тон арматур 2 сая 500-600 мянган шүү дээ. Хэд дахин өссөн байна? Тийм бай. Нэг цемент гэхэл чинь 80-90 мянган байсан баг. Одоо 220 мянган 30 мянган шүү дээ. Тий. Гэхдээ хэд дахин өссөн байна? Аа. Ажлын үйлс одоо нэг өдрийн нэг хүмүүс чинь нэг цаа нэг 40-50 мянган байсан шүү дээ саяхан. Тий, одоо барилгын ажилчдээ. Одоо 120 мянган 130 мянган шүү дээ. Хэд дахин өссөн байна? Гэхдээ тайлбар байна уу? Тийм л л. Тэгэхээр одоо та уул уурхаан сайд хийж байгаа гэх. Ядч ил одоо гаднаас тэр үнтэй орж ирж байгаа арматура дотоод хямдхан хийдэг болох. Энэ одоо нөхцөлийг та одоо цорын тавь гэж бодож байна. Монголтой хамт би яг тэгж хэлээд танд түрүүн тайлбарлалцсан. Манай гангийн үйлдвэрийн ДТ хорог дэлгэр сайхан гэж хариуцж байгаа. Тэгэхээр одоо бид хөрөнгө мөнгөтэй болохын тулд бид мөнгөө сэвэлдэг байх хэрэгтэй тий. Хадгалдаг. Тэрэн зарцуулдаг мөнгөөтэй тэгэхгүй бол бүгдийг ингээд халамж хэлбэр ч юм уу янз янзын хэлбэрээр ингээд тараачдаг байж болохгүй шүү дээ. Харин тий. Тэгэхээр энэ мөнгийг яаж босгох вэ? Эсвэл дандаа хувийн хвчлэр хэлэх юм ихлээр л бүх хардс сэрдэлт. Тэгэхээр хувийн хвчлэр төр оролцож хэлэх юм бол төрж өөрөө энэ хөрөнгө оролт руу зарцуулах мөнгөтэй байх хэрэгтэй. Гадны хөрөнгө оруулагчдын өмнө хүлээсэн үүрэгтэй байх хэрэгтэй. За энэ хүрээнд харин бид нэр энэ уул уурхаан асуудлыг одоо нэлээд цогцоор нь бас одоо асуудал гаргаж тавихын тулд одоо энэ 10 сарын 9-ээс 13-ны хооронд майнинг вик арга хэмжээг хоёр дахь удаа зохион байгуулж байгаа. Аа за. Өнөө олон жил зохион байгуулагддаг гэсэн нэг майнинг Монголиач юу лээ? Тэрнээс арай өөр юм байна. Өөр шүү. Ер нь бол уул уурхаан арга хэмжээнүүд ингээл жилд ингээл айгүй олон сараар нэг зарим нь 3 сар, зарим нь 5 сар, зарим нь 6 сар ингээд олон арга хэмжээнүүд цуваад явдаг байсан бол ер нь ерөнхий сайдаас чиглэл өгөөд нэгтгэх гэсэн тийм чиглэлийн дагуу ингээд нэг одоо жишээлбэл нүүрс, зис гэхэл ингээд тус тустай ингээд том салбар хурлаанууд болоод идэг шүү дээ. Нүүрс, зис одоо газрын овор элемент гэх юм уу тийм төмөр гэдэг ингээд тасраад одоо нефт бүтээгдэхүүн ингээд тасраад явчихдаг байсан бол бид нар нэгтгэхэд энийг нэгд 2-д 3-д 4-д 5-д өдөр ярьж байгаа гэсэн үг. 5 өдрийн дотор бүх юм ярих. Гадныханд ч гэсэн ойлгомжтой тийм. Гадных нь тэгэл нүүрснийг ярихаар нь өөрөө дэрд, зис ярихаар нь өөрөө дэрд ингээд нэг тийм хаана юу болж байгааг мэдхгүй тарамдсан байгаа зүйлийг нэгтгэж байгаа. Ер нь бол гадаад болдог нөгөө педак, аймарк гэх том том арга хэмжээнүүдээс л бид үлгэр жишээ авч байгаа гэсэн үг. Одоо энэ гадны хөрөнгө оруулагчид Монголд одоо хөрөнгө оруулахын тулд энэ хууль эрхсэн орчин нь тогтвортой юу? Бид нар тэр ашигтай ингэж судалж ирдэг шүү дээ. Тэгэхээр хууль эрхсэн орчин яаж өөрчлөх юм? Тэр баялагын хууль гэдэг нь яагаад орж ирэхгүй удаад байна? Юутай холбоотой? Одоо аль шатндаа байна энэ хууль? Баялагын хууль бол манай Хүрлбаатар сайдын тий? Одоо хөгжлийн яамны, эдийн засгийн хөгжлийн яам дээр бол байгаа. За мэдээж манай шатар сайдын асуудал шүү дээ. Энд чинь нэлээд ганцхан уруул уурхаан асуудал биш шүү дээ энэ чинь. Миний ойлгож байгаагаар бол энэ манай уул уурхаан яамнаас орж ирж байгаа, амнаатаас орж ирж байгаа орлого дээр л гол нь төвлөрөх. Орлого тална. За. Тэгээ энийг яаж хуваарлах юм бэ? Тэ? Зарим хэсгийг хөдлөгмөр байна. Тэ. Хөдлөгнө гэдэг нь хөдөлгөөд мөнгө олмоор байна, тэ? Одоо Норвегийн болоод энэ одоо энэ Арабын улсуудын сан шиг зарим хэсэг нь болохоор төсөл хөтөлбөрүүдэд дэмжмээр байна. Тэ. За заримаар нь одоо эн чинь ирээдүйд хадгалмаар байна шүү дээ. Хадгалах хэрэгтэй ирээдүйд. Тэг чинь энэ баялагч өөрөө
энэ чинь Монгол арт өмнөө одоо энэ чинь олон зуун жил ашиглах баялаг болохоос манай үеийг хэрэглээд дуусчих ёстой биш шүү дээ. Тэгээ энэ гурыг яаж зохицолгоог нь зөв ангах вэ? Тэрнээс гадна одоо Монголд нөгөө одоо оюу толгой ордыг олсон нөгөө Аюнхо Майнсийн Роберт Фридланд гэдэг хүн ирнэ. Оо Фридланд уу? Тийм, энэ хүн ирж лекц уншина. Одоо бас хүмүүс сонсохыг хүсдэг хүн гэсэн үг. За за. Тэгэхээр энэ хүн ирнэ. Та бүхэн очиод бас одоо болж үгүй ярьцлага авах хэрэгтэй хэрэгтэй тий. Эдгээр хүн дэгж олдох нь үгүй юу? Аха. Фридланд гэснээс одоо энэ оюу толгой орд дээр засгийн газар одоо хөрөнгө оруулагчтай хэлцээрийн ширээний ард суугаад нэлээд дуудлаа. Тодорхой хэмжээгээр Монголын талын өөртөөс одоо саналыг дэмжүүлээд ямар ч гэсэн өнгөрсөн хугацаанд үүссэн тэр хүүгийн өрийг бол тэгэлцсэн байгаа шүү дээ. Гэтэ цаашдаа ийм үр үүсэхгүй гэсэн баталгаа байхгүй юм шүү дээ. Энэ дээр юу нэг ямар хаалт бат хамгаалт хийх вэ? Би бол гэхдээ яг ажлын хэсэг нь бас Нямбаатар сайд ахалж байгаа тийм. Яг Нямбаатар сайд бол ахалж байгаа. Өнөөдөр хүртэл үүсцэн байгаа үрийг хүчингү болгосон. Таны асуулт бол ирээдүйд үр үүсэх ах үедээ гэдэг асуулт шүү дээ. Миний ойлголтын хүрээнд өнгөрсөн хугацааны тэгэлцсэн. Ирээдүйд байхгүй. Өнгөрсөн хугацаа байхгүй гэсэн юм байна. Аа. Тэгвэл зүгээр оюу толгоогоос одоо гарч байгаа тэр зэсийн дотор ямар ямар элемент вэ? Алт одоо босод одоо төмөр ингээд баялагын бас ингээд орцод байгаад байна шүү дээ. Тэрийг нь ялгаж салахгүйгээр ингээд бүхэлд нь бөөнд нь гаргаад байгаа асуудал байна. Тэгэхээр тэрийг нь ялгаж боловсруулах зис хайлуулах үйлдвэр хийж ижил тэрийг ялгах шүү дээ. Яг үнэ. Тэгэхээр танд нэг зүйл хэлье. Зис хайлуулах үйлдвэртэй болох асуудал уул нь хөрөнгө оруулагчдаа анхны гэрээн дээр байсан мөртлөө одоо хүртэл тэр гэрээ хэрэгжихгүй байна. Анхны гэрээн дээр байгаа. Тэгээд тэр зис хайлуулах үйлдвэрийг бол бид нар одоо яг хаана вэ? Зис хайлуулах үйлдвэр бас нэг асуудал нь хорт бодис их ялгардаг тий. Одоо та хүүхрийн хийгээд одоо сонссон баг тий. Тэрнээс гадна одоо ян занзын хорт бодисуд хүнцэл энэ төргээд олон зүйлүүд дагалддаг. За энэ бүх зүйлүүдийг Монгол улсад химийн одоо үйлдвэрүүд хөгжөөгүй. За фосфор хийх гэхлээр биднэрт одоо фосфорын орд ганцхан өвсөлт байгаад идэг нэг цор. Тэрийг ашиглах гэхлээр байгаль орчинд маш хүнд тий одоо ойлгож байгаа шүү дээ. Тийм учраас бид нэр энэ дээр бас шийдлүүд гаргаж байгаа хэцүү. Хоёрдугаарт одоо энэ зүгээр амнаатаа бол хангалттай хэмжээгээр авж байгаа. Хангалттай гэдгийг тэр үгээ болио. Ер нь бол авж байгаа. Юунаас авж байгааг үл тэр дагалт хэмжээлтүүдээс авж байгаа шүү. Гэхдээ тэр амнаас чинь Эрдэнтеэс хэд дахин баг байна л та. Энийг ер нь эргэж харах боломж байхгүй юу? Эрдэнт яг хөө тэгэл энэ гэрээ эргэж харах боломж байна уу гэдгийг асууж штэ тий. Нэгэнд ингээд бас та нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Энд чинь ингээд нэг төсөл чинь уул уурхайн төсөл чинь 20-30 жил үргэлжилнэ гэж лиценз зоолгож штэ. Тий одоо аа лицензэг бол нэг 20 жилээр болгож штэ. Чи яагаад 20 жилээр өгч юм гэхэлэр тэр уул уурхайн том одоо юунууд чинь 1-2 жилийн дотор бий болчихдгөө хийгээд дуусчихдгөл байхгүй. Зарим тохиолдлуудад бас тэр хөрөнгө оруулагч талыг бас харж яахгүй бол хит одоо юу гэдэг нь би бол одоо мэдээж Монголын баялаг үүрэг өгөөч өгөөсөө арт иргэдэд нь өгөөсөө аж ахуй нэгжид нь өгөөсөө төрд нь өгөөсөө орон нутгад нь өгөөсөө зүгээр л нэг ингээл гаргаал нэг хитэн татвартал үлдэх биш шүү дээ тийм. Ядаж Эрдэнэт үлдвэр шиг үүрэг өгөөч өгдөг байгаасаа чин сэтгэлээс үсэж байгаа. Энэ ашигт малбалын хууль чинь одоо 2007 онд бас нэлээд эргэлзээтэй зарим одоо гадныхны лоббогоор батлагдсан гэж яригадаад байдаг. Одоо энэ хуулийг өнөөгийн энэ зах зээлийн шаардлагад нийцүүлж засах боломж байна уу? Энэ дээр салбар ямар санал оруулж байна? Тийм засаж байгаа. Бид одоо энэ 10 сарын 1-нд өргөн барина. Өргөн барих хэмжээнд хүртсэн. Хариуцлагатай уул уурхай гэв. Хариуцлагатай гэдэг нь хин дуртай өнөн одоо уул уурхай руу ороод байгаль орчныг эвдээд тий зүгээр орхио явчихдаг байгаль зөксөнө. Зөксөж байгаа. Хуулиараа. Ямар нэгэн байдлаар энэ одоо лицензийг өөр дөрөөр хадгалаад энэ бүр 20-30 жилээр тий өөрийнх нь өмч юм шиг хадгалаад байгаа. 100-аар нэгэд өмчилсэн байдаг шүү дээ. Зарим нэг хүн дээр 200 лиценз байж шүү. Тэрийг бүгд бэр бол зөксөж байгаа. Яа зөксөж байгаа вэ гэвэл хязгаар тогтоход өгсөн. Үгүй бид нэр тусгаж өвшүүлийн төлбөрийг маш их одоо дэлхийн жишгт нийцүүлж байгаа. Өндөр үү? Өндөр болгож байгаа. Тэр хөө ингээл жилд нэг юу гэдэг нэг 2-3 сая төгрөг төлдөг байсан бол 2-300 сая төгрөг төлдөг хэмжээнд хүр нэ гэсэн үг. Тэгээ энэ тохиолдолд яах вэ гэхлээр тэр хүн хурдан хэмжээнд хайгуулаа хийх ёстой. Хурдан хэмжээнд үйл ажиллагаагаа хийх ёстой. Чадахгүй бол чадахгүй бол буцаагаад өгнө. Тэгээд хэсэгчлээд өгч болно шүү дээ. Гадныханд одоо зарах асуудал бас хязгаартай юу? Энэ юу нь бас болгоомжтой төрүүлээд одоо эн чинь лиценз гэж ард нь одоо байгалийн баялаг газар нутаг явж байгаа учраас энэ дээр бас маш одоо танд нэг зүйл хэлье. Ер нь бол одоо үндсэн хуулинд тач заасан тийм энэ бол төрийн нийтийн өмч. Тийм учраас бид манай одоо юу гэдэг нь засгийн газар тийм одоо
тэр одоо тусгаа зөвшөөрөл за бид эсэнг гэдэг үгнээс жоохон зайлсхийдэй шүү. Тэгээ тусгаа зөвшөөрөл эзэмшиж байгаа хүмүүст хуулийн дагуу төр одоо ашиглах зөвшөөрлийг л олгож байгаа шүү. Тусгаа зөвшөөрөл гэдэг зүйл. Түүнээс биш тэр хүн дурын мэдэн бүгдийг ашиглах бол боломжгүй. Тэгэхээр ямар ч гэсэн монголчууд одоо маш их баялагтай мөртлөө ядуу амьдарч байна. Тим учраас баялагийнхан эзэн байх тал дээр танаа яам бодлого чиглүүлээд ядч ил одоо зөвхөн Эрдэнэс таван толгой биш тийм үү? Бусад стратегийн ордууд, томоохон нөөцтэй ордууд дээр хувь эзэмших энэ боломжийг нээх тал дээр танаа яам эргэцэн орчныг бүрдүүлэхэд анхаараараа ингээд танд амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. Анхаарч ажиллана. За. Манайны удаагийн ам нээвэл зочны ярилцлагаар уул урхай хүнд үйлдвэрийн сайд Ганбаатар оролцлоо. Анхаарлаа хандуулсан үзэгчтэй хүнд баярлалаа.